Шинэ өглөөний мэд хүргэе. Өнөөдөр бол 2021 оны 6 сарын 9 зуны сайхан өдөр лав гараг байна. Хайрын 5 хил гэдэг нэг ном байдаг. Тэр номд өгүүлснээр бол хайрын 5 хил байдаг гин. Жишээлх юм бол зарим хүн нь бэлэг сэлдэгхөөр хайрыг мэдэрдэг. Гэтэл зарим нь урмын үг магтаалын үгээс хайрыг мэдэрдэг. А зарим нь хүрлцэхүү илж талахаас хайрыг мэдэрдэг бол зарим нь хоолцоо хийж хувцсан нэрийг нь засаж янзлах санаатай авах их мэд үйлчлээс хайрыг мэдэрдэг байхад зарим нь зүгээр л хамт байснаар өөрийг нь сонсож хамт байж өгснөөр хайрыг мэдэрдэг гэж өгүүлсэн байдаг ажээ. Бас нэг хүнд эдгээр хайрын хилүүд зөвхөн нэг нь л байхгүй дорож нэгээс гурван байх бөгөөд тодорхой хуваар байдаг гэж өгүүлсэн байдаг ач. Яагаад өгүүлсэн байдаг гэж байгаа юм бэ гэвэл яг үнэндээ би уншаагүй. Харин хүнээр яриулсан байхгүй юу? Тэгээ тэрнээсээ хуваалцаж байгаа юм аа. Хе хе хе. Юуны өмнө бивинэ байн хайрл. Учир нь хайр болтоо томшгүй нүглийг алхалдаг. 1-р Петр 4:8. Мо будату ёшимру сору саран хальжини саран нь ходахан чэрл топнэнэра. Above all, love each other deeply because love covers over a multitude of sins. Есүс Христэд итгэхээс өмнө хайрлахыг амархан гэж боддог байлаа. Магадгүй энэ нь зөвхөн өөрийн хэмжээнд л ойлгосон жижиг хайрын тухай ойлголт байсан болохоор тэр бизээ. Харин Есүс Христийн хайрыг мэдж суралцсны дараа хайрлах нь хамгийн хэцүү зүйлийн нэг болохыг ойлгосон. Ялангуяа аливаа нэг хүнийг яг байгаа тэр хэвээр нь хариун эхлэхгүй, хариу харалгүй хайрлах нь үнэндээ хэцүү боломжгүй юм аа. Энэ нь зөвхөн бурхны л хийж чадах ажил хийх боломжтой хайр бөгөөд хүмүүс бидэнд бурхны тэр хайр байдаггүй учраас хүмүүс бид хийх боломжгүй зүйл юм байна гэдгийг ойлгосон юм. Тийм учраас л эзэн бурхны сүнс болох ариун сүнсээр л бид үнийг хийх боломжтой хийх ёстой. Өөрөөрөө бол огт боломжгүй ажээ. Ариун сүнс надад энэ л ухаарлыг өгсөн билээ. Харин өнөөдрийн тунгаан бяцлаглаас хайр нь тоо томшгүй нүглийг халахладаг гэдэг үг хамгийн сэтгэлд ойрхон бууж баяр хөөргийг өгч байна. Христ Есүс их эзний хайр бидний нүглийг халахлсан. Амен. Тиймээс бид ч гэсэн тэр хайранд дадлагжих ёстой. Өөрөлдөх юм бол бид ч гэсэн хайраараа бусдын нүглийг халахлж далдлахад дадлагжих ёстой гэсэн үг л дээ. Алдаа зөрчил гим нүгэл бүрийг нь тоолоод тооцоод байвал энэ ертөнцийн таалагдах хүн хайрлаж чадах хүн нэг ч болохгүй. Хажууд байгаа хань ижлээс эхлээд үр хөвгтүүдээс эхлээд бүгд л уур хөргөм, дургүй хөрөм, алдаа зөрчилтэй муу муха санагдаж энэ ертөнцид итгэх хүн, сайн сайхан хүн нэгч байхгүй мэт болตก. Ийм хүний зүрх сэтгэл ямар байх вэ? Тэр хэрээр харанхуу, бараан, тэр хэрээр өвдөж зовсон, шаналсан байдаг юм аа. Гэтэл гайхалтай сайхан мэдээг өнөөдөр хэлсэн. Юу гэж хэлж байгаа вэ гэвэл хайрлах сэтгэлийг тэвэл тэр их хар бараан, тэр их гим нүглүүдийг бүгднгийн халахлна, бүгднгийн далдална харахгүй байх боломжтой гэж хэлсэн байна. Ямар том ихтгэл найдвар, ямар том гайхалтай мэдээвэ. Хин нэгний гим нүглийг үргэлж тооцож, түүнийг нь үсэн ядаж, түүнтэй тооцоо бодож амьдрвал эргээд өөрөө тэр сэтгэлийнхаа золиос болно, хохирдог, өвддөг ажээ. Харин Есүс Христийн загалмаа тэр харин ихтэггүй золиос болсон тэр хайраар бид тэр хин нэг нь дургүй үсэн ядаж байгаа алдаа төрчлөлтэй хүнийг халахлж хучиж даавгаар бүтээхэд л хучиж ингэж хайрлаж амьдрвал бид ч аз жаргалтай байна, бид ч бурхны өрөөлтэй байна. Тэгээд бид өөрсдөө ч амьдрна, бас тэр хүн ч гэсэн амьдрна. Энэ бол амьдралын гайхалтай нууц юм аа. Тийм учраас өнөөдөр Петр бидэнд юуны өмнө бивинэ үргэлж байнга хайрлаа гэж хэлж байгаа юм аа. Хэдий хайрлах нь хэцүүч бидэнд байгаа. Бид авсан. Бид Есүс Христийн хайрыг загалмайгаар дамжуулна авсан. Тэр байгаа хайраа өгөхөд болно гэсэн. Тэр байгаа хайраа гаргахад болно. Бид тэр хайрыг өгвөл тэр хайр дороосоо дахиад ундардаг. Энэ нь бидний өөрийн мань өчүүхэн жижиг хайрын тухай биш. Энэ нь Христийн хайрыг өөрийн дотор байлгана, түүнийг
өгөх тухай юм аа. Тийм учраас л байнга хайрл буюу агапи хайраар хайрлаа гэж өнөөдөр нэшлэл дээр хэлж байгаа юм аа. За, хайр сэтгэгч, хайр сонсгч минь ээ. Хайрлахад бэлэн бидсэн ээ. Есүс Христ таныг гайхалтай хайрлна. Таны төлөө өгч бас дахин амьдрсан. Одоо ч гэсэн таныг сонсож, гуйл залбирал бүртчин хариулахын тулд хамт байдаг. Хамгийн хажууд дэргэд чинь ойрхон байдаг. Хүч чадалтай тэр бурхан, ертөнцийг бүтээсэн тэр их эзэн таныг үнэнхээр их хайрлсан гэдгийг битгий мартаарай. Одоо ч гэсэн хайрлаж байгаа. Та бол хайрлагдсан нэг юм шүү. Тэр хайрыг зүрхэндээ тээж тэр хайраар өнөөдөр бусдыг хайрлаарай. Бусад харамгүй хайраа өгөөрэй. Христийн хайрыг өгөөрэй. Тэгээд таны ертөнц хайр дүүрэн, баяр хөөр, аз жаргал, эдгэрэл, чөлөөлөлт дүүрэн тийм ертөнц байгаасаа гэж хүсэж байна. За өдрийнхэн ажилд амжилт хүсье. Ялангуяа өнөөдөр ерөнхийлөгч сонгуультай өдөр байгаа. Сонгуулаа амжилттай өгч зөв сонголт хийгээрэй гэж хүсэж байна. За баяр тань.